Сайн уу хүүхэд залуусаа. За Монголынхаа үзэсгэлэнт газруудын талаар бичлэг хийгсэн. Энэ удаад хөвсгөл нуурынхаа талаар бичлэг хий. Монголын 2 дахь том нуур, хамгийн гүнзгий цэвэр усны нуур байнамаа. За ингээд хөвсгөл нуурын талаарх баримт мэдээллийн талаар хамтдаа сонирхцгоё. Хөвсгөл далайн Монгол улсын хойд хэсэгт Хөвсгөл аймагт далайн түвшнөөс 1645 м өндөрт оршдог цэнгэг устай нуур юм аа. Энэ нуур нь Монголын хамгийн их эзлэгүүнтэй хамгийн гүн нуур юм. Хөвсгөл нуур нь дэлхийн 17 дахь эртний нуурын нэг юм аа. 2 сая гаруй жилийн настай хэмээн тооцоолсон байдаг. Нийт усны эзлэгүүн 381 км3 байдаг нь дэлхийн цэнгэг усны 0.4% тэнцдэг. Хөвсгөл нуурт 46 гол горих цутгаг бөгөөд ганцхан эгийн гол их авч урсан сэлэнг мөрөнд цутгадаг. Энэ эгийн гол нь явсаар нийт 1000 км зайг туулан байгаль нуурт цутгадаг. Байгаль нуур энэ хоёрын хоорондын шууд зай нь ердөө 200 км байдаг. Хөвсгөл нуурын хамгийн гүн хэсэгтээ 262.4 м, урт нь 136 км, хамгийн өргөн хэсэг нь 36.5 км ажээ. Хөвсгөл нуурын гүн 264 м гэж бод. Энэ бол маш гүнзгий. Одоо ер нь далайн аймаг альва нуурын орол руу 100 м-аас доош тасарангүй болтгохгүй. Манай хөвсгөл нуур тэгэхээр яах вэ гэхээр 100-аас доошогоо ингээд 100-аас илүү гараад ингээд явчих юм бол доошогоо ёроол нь харанхгүй, тасаранхгүй байна гэсэн. Тийм гоё үзэсгэлэнтэй. Тийм гоё гүн нуур байх нь шүү дээ. Тэгээд цэнгэг устай. Хөвсгөл нуурын байгалийн цогцлбор газар нь Сибирийн тайга, Тувазын хэр тал бүсийн шилжилтийн хэсэгт хамаарна. Хөвсгөл нуурын өмнөд эрэгт орших хатгал турт гэсэн 2 бомбын хооронд 100 цагт усан тээвэр хийгддэг. Одоо өмнөд болон хойд хэсэгт нь хатгал ба турт гээд 2 бомб байдаг. Энэ хоёр хооронд Сүхбаатар хөлөг онгоцоор зуны улиралд аялдаг. Хөвсгөл нуурын эргэн тойронд фосфоритор баялаг. Уг нуур нь Монгол улс аялал жуулчлалын гол чиглэлийн нэг юм аа. Хөвсгөл нуурын нэрийн талаар ярив. Хөвсгөл гэдэг үг нь түрэг хэлээр коп су кул буюу их устай нуур гэсэн үг юм аа. Монголчууд уг нуурыг эрт дээр үеэс ариг ус хэмээн нэрлэж байжээ. Хөвсгөл гэдгийг үгийн язгуур нь түрэг гаралтай хэлнүүдийн олон их гэсэн утгатай. За ингээд коп су кул буюу хөвсгөл их устай нуур гэсэн таамаг одоо байдаг. Хөвсгөл нуурын умард үзүүр нь буюу хойд үзүүр нь Монголын Оросын улбаны улстай хилдэх улсын хилээс 15 км байрлах, улсын хилээс наашаага 15 км байрладаг саяны нуурын зүүн хэсэгт байрлана. Азийн цэнгэг ус нууруудын эзлэгүүнээрээ 2 дугаарт жигс бөгөөд Монгол улсын нийт цэнгэг усны 70%, дэлхийн цэнгэг усны 0.48% өөртөө агуулдаг. Тус нуурын ус цуглуулах талбай нь харьцангуй жижиг бөгөөд нуур дуцдах голууд нь жижигээ. Хөвсгөл нуурын өлийн улирал нь 12 сараас 5 сар хүртэл хөлтдөг учраас нуурын мөсөн тээвэр машин тээвэр явах боломжтой. Ингэж явах явцдаа одоо нуурыг ихэд бохирдуулсан. Нуурын ороолд 30-аас 40 машин нууранд живсэн байсан. Харин сүүлийн жилүүдэд Монгол улсын ерөнхийлөгч засгийн газрын одоо санаачлагаар хөвсгөл нуураа аврыг гээд тэр доороос одоо эрт живсэн Сүхбаатар хөлөг онгоцыг гаргаж авсан, өчнөө олон живсэн машин тэргүүдийг гаргаж авч хөвсгөл нуураа цэвэрлсэн. Хөвсгөл нуурын ой сав бүхэл цогцлбор газрыг 1992 онд тусгай хамгаалалттай газар нутаг болгож байгалийн цогцлборт газрын ангилалд оруулсан байна. Далайн ай савд одоо энэ хөвсгөл далайн ай савд 63 зүйлийн хөгтөн амтэн, 250 орчим зүйлийн шувуу, 12 зүйлийн загас, 800 гаруй зүйлийн ургамал байдаг ба нэн ховор вамс сэмбрүү алтан гагнуур зэрэг эмийн ургамлууд ургадаг ажээ. Энэхүү нуур нь өвлийн улиралд 1 м хүртэл зузаан мөсөөр хучигддаг. Өвлийн улиралд гоё мөсний баяр гэж болдог. Энд гадаад дотоодын олон жуулчд очдог. Ойролцоогоор 7 сая жилийн өмнө бүрэлдэн тогтсон хөвсгөл далайн эргийн шугамд 414 км үргэлжлэдэг байна. Нуурын тухай олон хууч домог байдгаас далай хэмээх нэрийн учрыг Манчин гүрний үеэс эхэлтэй эцдэг. Манжийн татвараас молторохын тулд нутгийн ард иргэд нуурыг одоо далай хэмээн баталж 100 гол цутгадаг хэмээн итгүүлсэн тухай хууч яриа бий. Тус домгийн хойч үедээ буруу ойлгоснаас хөвсгөл нуурт 100 гол цутгадаг хэмээн ташаа ойлголт иргэдийн дунд байдаг. Яг үндэ бол 100 гол цутгадаггүй 40 гаруй гол хөвсгөл нуурт цутгадаг. Манай монголчуудын хамгийн их очих дуртай, хамгийн их аялах гоё газар нь одоо манай хөвсгөл далай юм аа. 100 болон өвөл манайхан
гадаад болон дотоодын ер нь бүх жуулчд маань очоод цэвэр сайхан аялаж хогоо хаяхгүй эмх зэгцтэй дэг журамтай сайхан аялал гоё шүү дээ. Цэвэрхэн сайхан аялаж хог шороогоо үлдээхгүй байх хэрэгтэй шүү. Бас дээр нь болгоомжтой нуур муураар явахдаа болгоомжтой машин тэрэгнийхээ бүрэн бүтэн байдлыг хангаад аялах хэрэгтэй шүү. За тэгээд хөсгөл нуурын бас нэгэн домог түүхийг ярив. Түүх чигж нэг одоо өнгөрсөн явдалд нэг болсон юм ярьж өгөө. Одоогоос 14,000 жилийн өмнө хөвсгөл нуур ихэр байсан юм гэдгээ. Дархтын утгаар нь тэр чигтээ нуур байсан. Тэгээд нэгэн удаа юм том газар хөдлсөн юм яасан ингээд нэг үерийн нөлөөгөөр шишгэд голын хавцал нь одоо ингээд сэтрээд энсний мөрөнд сутгасан. Одоо ингээд шишгэд гол дээр 70 юм нэг юм одоо амын ингээд боочих юм бол буцаа том нуур үүснэ гэж үздэг. Гэхдээ энэ бол бараг боломжгүй зүйл ээ. Оросууд шишгэд голыг одоо тусдаа гол гэж үздэггүй, бага янсны гэж үздэг. Нийт 344 км урсдагаас 298 Монгол нутгаар урсдаг байх нэ. За ингээд хөвсгөл нуурын талаар тодорхой хэмжээний мэдлэгтэй болсон байхаа. Манайхан лайк тарж, комент хийж, сабандраарэ. Дараагийн удаа бас нэг томоохон нуурын талаар мэдээлэл бидлэг оруулнаа. За баяртай.